Би чамд том кино олж өгсөн. Харин чи Леопольдыг яруу найргийг судлах хэрэгтэй. Юу? Эхэл. Ээж. Ээж, та тэдэнтэй тэмцэхээс татгалзсанаас Үгүй үгүй. би боллоо. Хэрвээ чи киног дуусгахгүй бол би чамайг цувралаас гаргана. Өнөөдрөөс эхлээд танд леопардыг ойлгоход туслах хүн ирнэ. Сильвия Реканати. Хананаас цаашаа юу байгааг төсөөлөд үз дээ. Юу харагдаж байна? Юу ч биш. Хэрвээ чи надаар хүний шиг дуу гаргаж чадвал Энэ хэсэг ээжийн тухай гардаг. Чи ойлгох ёстой. Болино уу? Гүүгэрэ аль. Тэр Америк залуутай ямар шуухан байна даа. Тэр чинь зүгээр л ажил штэ. Чи худалч бас хариуцлагагүй бас Дурлсан. Өнөөдөр Рожеро, маргааш Соррентино. Үгүй.